Орон сууц нийтийн аж ахуйн удирдах ажилтны зөвлөгөөн 2025 арга хэмжээ, бүсчилсэн хөгжил, санхүүгийн чадамж, нийгмийн баталгаа уриан дор 2025 оны 5 дугаар сарын 2-ны өдөр Улаанбаатар хотод болно. Орон сууц нийтийн аж ахуйн чиглэлээр төрөөс баримтлах бодлого, бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал туссан төв суурин газрын нийтийн аж ахуйн инженерийн дэд бүтцийг хөгжүүлэх төсөл хөтөлбөр, салбарын санхүү эдийн засгийн өнөөгийн байдал, хүний нөөцийн хүртээмж, тэдний нийгмийн баталгаа, шинээр нэвтэрч байгаа техник технологийн дэвшил, хууль эрх зүйн орчныг сайжруулах, тулгамдсан асуудлыг шийдвэрлэх зорилтыг хэрэглэцэх энэхүү зөвлөгөөнд төрийн болон төрийн бус байгууллага, аж ахуйн нэгжүүд, инженер, техникийн ажилтнууд оролцоно. Ерөнхий зохион байгуулагч, хот байгуулалт, барилга, орон сууцчлалтын яам, барилгын хөгжлийн төв, төрийн эмчит үйлдвэрийн газар, хамтран зохион байгуулагч, хот сүрний ус хангамж, ариутгах, татваргын ашиглалтын үйлчилгээг зохицуулах хороо, Азийн хөгжлийн банк, улс сувгийн удирдах газар, орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар, орон сууц нийтийн аж ахуйн удирдах ажилтны зөвлөгөөн 2025.